Монгол улсын зэвсэг түүчин эх орныхоо эрхчлөө тусгаар тогтнолыг байлдан олж авч улс орныхоо халдшгүй дархан байдлыг зэвсэг тэмцлэр бадлагаажуулан орчин цагийн хөгжил дэвшлийн түүчээ их бүтээн байгуулалтын хөдөлгөгч хүчин байж төр засаг ард түмнийхээ өмнө хүлээсэн үүргээ нэр төртөө биелүүлсэн өнгөхийн алдарг авьяаны эзэдвэлээ. Бид хөгжил дэвшлийнхээ 2-р зууныг амжилт бүтээлээр дүүрэн эхлүүлж алдарг авьяаны эзэдвэлийнхээ алтан суу алдрыг үйл хэрэгээрээ мөнхөд дархалж урагшлах ирээдүйн өд итгэл дүүрэн тэмүүлж байна. Монгол цэргийн өдөр зэвсэгт хүчний 102 жилийн он баярын мэнд дэвшүүлээ.